Техник импорт хувьцаат компани нь 65 жилийн ойн брэнд хэрэглэгч хөлдөн авагчдаа зориулж нийт 150 сая төгрөгийн шагналын самтай суглаад хөлдөөг зарлаж байна. Та бүхэн бүгд наримт хятад улсын тэргүүлэгч үйлдвэр болох шинрэй болон лифан брэндийн мотоциклуудаас хөлдөн авалт хийж суглаандаа оролцоорой. Суглааны хонжвар 15 азтан шинрэй брэндийн мотоцикл, 15 азтан лифан брэндийн мотоцикл, супер азтан 60 сая төгрөгийн үн бүхий дэлхийн шилдэг брэнд CF мото 4 дугуйт тус тус Хочно. Суглаа төлөлдөө 2023 оны 4-р сарын 1-ээс 10-р сарын 1-ний хооронд явагдана. Тохирлыг 2023 оны 11-р сарын 15-нд Малчин ТВ болон Мустанг Мотоцикл пэйж хуудасаар шууд дамжуулна. Таныг Азийн тэнгэр эвээх болтугай.